Хэд хоногийн өмнө цагаа агаар сэрүүлж сайжулсан шахмал түвшний эрэлт огцом нэмэгдсэн. За энэ үеэр шахмал төс борлуулах цэг хүрэлцээ муугаас үүдэн иргэд түвшинд дараалал үүсгэх түвшин авч чадахгүй асуудлууд үүссэн. Энэ асуудлыг шийдэхээр төш борлуулах цэгийг нэмэгдүүлсэн байна. Өнөөдөр эрчим хүчний сайд 50 бэх сонгон найрханд дүрэгдэх түвшний борлуулах цэг болон төш хадгалах агуулгын нөөцтэй танилцлаа. Нийслэлд сайжруулсан шахмал түвш борлуулах 500 цаг үйл ажиллагаа явуулж хэлснээр түлшинд дараалал үүсэхгүй хэвийн горимдоо шилжжээ. Түлш хавар байсан нь борлуулах цагийн тог өмнөх оны мөн үетэй ижил тоогоор ажилласнаас болсон гэдгийг эрчим хүчний сайд хэллээ. Борлуулагчид ч мөн түлшний хүрэлцээ татаа авалт сайн байгааг хэлж өгсөн юм. Өнгөрсөн оны мөн үед яг ажилласан борлуулалтын цагийн тоогоор энэ жилийнхээ тоог борлуулалтын цагийнхээ тоог авцсан чинь жоохон дараалал үүсчлээ. Тэгээ бид нар өнгөрсөн 2 хоног дотор шуурхаа борлуулалтын цэгийн тоог нэмээд 280 байсныг 500 болгоцсон. Тэгээ би өнөөдөр энэ 7 хоногт бол бас нэлээд иргэдээс хэрэглэгчдээс санал гомдол гарсан учраас ингээд би чиж явж үзээд байгаа. Өнөө өглөө би энэ цэгүүдээр явж үзэж байгаа. Ер нь бол бүх цэгүүдэд өдөрт 5 тонн, зарим цэгүүдээр нэмэлтээр дахиад 5 тонныг өгч байгаа. Манай дээр ч бас ирж исэн. Өдөрт бол 5 тонн гэдэг чинь 200 ут төлш бол хангалттай гараал болоо л байгаа. Хангамж ямар байна? Оо, одоо бол хөрөлцөөтэй болсон шүү дээ. Анхдаа яахав те нэг жоохон нөгөө энэ Улаанбаатар даяараа бүгдээрээ л төлшгүй байж байгаа л төлш авсан болохоор нэг жоохон очирсан болохоос одоо бол хангалттай. Энд чинь манай өчигдөр орой нэрсэн төлш ингээл байж байгаа. Одоогийн байдлаар нийслэлийн 6 дүргийн хэмжээнд 57 агуулахад 66 мянган тонн сайжруулсан шахмал түлшийг нөөцөлсөн байна. Нөөцийг өмнөх жилийнхээс 19 тонноор илүү нөөцөлчээ. Сонгон найрхан дүргийн түлшний агуулахад л гэхэд 2700 тонн түлшний нөөцтэй байна. Өнгөрсөн жилийн өвлийг хацуулыг эхлэхээс өмнө бид нар бол нэг 57 мянган тонн сайжруулсан шахмал түлшний нөөцтэй байсан. Энэ жилийн хувьд бид нар борлуулалт эхлэхээс өмнө 74 мянган тонн сайжруулсан шахмал түлшний нөөцтэй байгаа. За бид нар энэ сайжруулсан шахмал түлшийг үйлдвэрлэхэд ордог түүхэд мэдлэн за импортоор гаднаас авдаг барцлуулагчийн нөөц бол тодорхой хэмжээнд байгаа. Одоо бид нар энийг дасалтуулахгүйгээр энэ хэмжээгээ алдагдуулахгүйгээр ингээд хангамжаа хий хангаад үйлдвэрлэе явуулчихвал асуудалгүй. Ямар нэгэн асуудалгүй. Нийслэл хот жилдээ 1100 тонны түүхийн нүрс хэрэгэлдэг байсан бол сайжруулсан шахмал түлшийг ашиглаж эхэлснээрээ жилдээ 500 тонны хэрэглэж байгаа нь агарын бохирдлыг бууруулахад үнэтэй хувийн нэмэр оруулсан. Сайжруулсан шахмал түлшинд төрөөс иргэдтэй үзүүлж буй үйлчлэлхээ учраас алдаа гарвал засаж ижилнэ гэдгээс салбарын сайд онцоллоо. Мөн 5 толгой түлш компани ажилчдаа хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилладаг тул цалин хөлс нэмэх бусад шаардлагатай асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байна гэлээ.